Батар сайдыг амжилт төсмөр байна. Гэхдээ уг нь бол одоо ингээд санал ураагаад одоо ингээд явдаг бол баг эсрэг үгмөр байна л да. Явуулмаргүй л байна. Яг нэг үгэлээ. Тэгээ яалчгүй одоо хотын ажлын үр дүнгээс хамаарч бас бидний ажлын бас үр дүн хамаардаг болохоор яалчгүй одоо гал асцсан байгаа зэгдэр бол ингээд ажиллаж яхад нь ажиллах болж байгаад нь бас амжилт үсэе. Тэгээ хот дээр бол бид нар бол энэ утаа төгжрөл авилгаал гэдэг айгүй олон асуулт шийдэх хэрэгтэй стандарт гэдэг айгүй олон асуулт шийдэх хэрэгтэй шинэ отхнуудтай холбоотой сургууль цэцрийг хүүхдийн ирэх зам ингээд яриул олон удаа асар их юм байна. Тэрийг бол одоо Нямбатар сайд бол очоод нэг юм нь бол учир нь олчих байх гэж итгэж байна. Тэгээд амжилт хүсье. За Батмрын хөөрөг шүү. За Нямбатар сайд бол хот